энэ хот төгчлөлтийн ажил хийгдээд жигдрээд явж байгаа гэж мэдээллийг өглөө. За энэ жилийн тухайд бол цэцэрлэгжүүлэлтийг яриад өлхөө хийхээр төлөвлөж байгаа юм байна. Учир нь бол асан болох гэж байгаатай холбоотой. За өмнөх жилүүдэд 500 орчим сая төгрөгийг цэцэрлэгт одоо зөвхөн зарцуулдаг гэсэн мэдээлэл байсан бол энэ жилийн тухайд 200 сая төгрөгөөр цэцгийг одоо тарина гэсэн ийм мэдээллийг бидэнд өглөө. За арчлалт хамгаалалтын тухайд бол харьцангуй дээшилсэн гэсэн ийм мэдээлэл бас байна. Нийслэлийн өнгө төрхийг илтгэх нэг үзүүлэлт бол яхааргүй ногоон байгууламж. За өмнөх жилүүдэд одвол сүүлийн 5 жилд тарьсан мод нургадаг, зөүлгжүүлэлт сайн хийгддэг гэд иргэдийн талхлахыг хүлээсэн зүйл олон. Энэ жилийн тухайд ногоон байгууламжийн ажил өнгөрсөн 4 сарын 1-ээс эхэлсэн, харин наадмын өмнө бүх ногоон байгууламжийн ажил дууссан байх ёстой юм байна. За энэ жилийн хувьд ногоон байгууламжийн ажил бол эхэлсэн, мод тарилтын үе явж байна. Нийтдээ нэг 500 гаруй мянган шиг одоо навчт болон шилмөөс за гоёлын буц цоогийг тарихаар ажил эхлүүлсэн явж байна. Энэ бол нэг 5 сарын сүүл 6 сарын их хүртэл үргэлжлэх юм байгаа мод тарих ажил. Тэгээ цаашлаад зүлгжүүлэлт, тэгээ цэцгжүүлэлтийн ажлууд эхлээд явах юм. Хотын төв гудамж талбайд цэцгийн мандал суулгахад 2013 онд 315 сая, 2014 онд 450 сая, 2015 онд 200 сая, 2016 онд 250 сая төгрөгийг тус тус төсөлжээ. Үндсэндээ сүүлийн 4 жилд зөвхөн нэг наст цэцгэл гэхэд за 1 тэрбум гаруй төгрөг зарцуулсан гэсэн үг юм а. За өнгөрсөн жилийн тухайд хотод 18 төрлийн цэцэг тарьсан байна. Цэцгэний ажил бол нэг 6 сарын 1 гээд эхлэн шүү дээ. Энэ дотор бол хүн цэцэг хотын одоо яг үндсэн төв зам дагуу замын голын арал хотын төв хэсгээрээ голдуу тарих юм байна. Тэгэхээр цэцгийг бол бид нэр иргэд бол маш их хүлэн хүлээж байгаа ажил учраас энийг жил бүхэн тариад явна. Өнгөрсөн онд 650 улиас мод тарьж, за 8000 метр урамлан хашлах хийж 220 орчим мянган нэг наст цэцэг тарьжээ. Харин 5000 гаруй модыг бутаж шохоожуулсан байна. Харин энэ жил Улаанбаатар нэгтгэлээс 500 гаруй мянган шилмэс болон навчит гоёлын бут сөөгийг тарихаар болсон байна. За энэ жил АСЭМ-ийн хүрээнд нийт 13 гудамжийг тохижуулна, нийслэлийн хот төгчлөлтийн талаар тодрууллаа. Тэгтэр бол үндсэндээ АСЭМ-ийн бэлтгэл гэдэг хүрээнд бол 13 гудамжаа онцлоо. Тэрэн дээр бол ажлууд хийгээд ингээд үндсэндээ 6 сарын 15-нд дуусчихв тийм. А намар тийшээ бол бусад хотын захавийн замын засвар эсвэл шинэ зам энтэр гэсэн энэ ажлууд ингээд бүгдээрээ жигдэрнэ. Энийг бид нар хийгээд явж байгаа. Одоогийн байдлаар бол нийтээ бол бидний тооцоотно 50 гаруй хувийн гүйцэлтэй байна. 2016 онд ногоон байгууламжийн ажилд шинэ технологи нэвтрүүлсэн нь услалтын шинэ систем гэж байна. За энэ системээр өнөөдрийн байдлаар ногоон байгууламжийн бүх услалгааг хийж байгаа гэдгийг мэрэгжлийн онцоллоо.